За энэ төр албаны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. За мэдээж энэ асуудал бол амьдралаас урган гарч ирсэн. За ялангуяа энэ орон нутгуудаар ингээд явж байхад энэ төрийн захиргааны албаа хчид. За тэгээ ер нь ганцхан захиргаач хилтгүүдээ тэгээ төвгийнхэн төрийн үйлчлэгээний албаа хчид. За тэгээ ер нь л бүх хүмүүс ер нь энэ цалин өс амьдралд нь хүрхээ болоод энэ асуудал бол нэлээд хурц болцсон ингээд явж байгаа энэ цаг үед ингээд орж ирж байгаа. Уг нь энэ 23 оны улсын хурлын төсвийг дагаж орж ирж байгаа хууль тогтоомжийн дотор энэ асуудал уг нь ороод за тэгээд дээрэс нь энэ оны улсын төсөв дээр энэ асуудал нь эх оны улсын төсөв дээр энэ шийдвэрлж байгаа асуудал нь ороо явцсан бол илүү цаг хожих юм одоо зүйл байсан. Одоо өнөөдрөөс хойш ингээд за одоо энэ хууль батлагдсны дараа жил 3 сар орчим, жил 2 сар орчим ингээд энэ хууль ингээд батлаатайгаа хүлээх төлчж байгаа. Энэ хооронд энэ одоо хууль батлж байгаа энэ харилцаа энтер чинь бас л одоо бодит шийдлээ, бодит нэмэгдлээ хүлээгээд ингээд байх юм нөхцөл байдал үүсчихэж байна л да. Тэгэхээр энэ дээр бол улсын хурл уг нь бас зориг гаргаад, шийдэл гаргаад энэ асуудлаа шийдтсэн бол одоо их зүгээр амьдралд нийцэх байлаа гэж. За хоёрдугаарт энэ одоо нэг тийм зарим гишүүдийн үгэнд гараад байсан. Энэ хөдөө орон нутгийнхныг одоо ялангуяа одоо аймагч гэсэн хөдөө орон нутгад орно шүү дээ. Аймгийн төвийн одоо сумдыг адилхан сумын статустай сумыг бас сумдаас нь хасах. За дээрэс нь одоо Улаанбаатар хотоос тодорхой зарим нь бол бүр 130 40 км-ийн цаана байгаа ийм одоо аслагдмал орон зай хувьд бол аслагдмал ийм дүүргүүд орохгүй байсан асуудлууд орхигдсон байсан. За тэгэхээр энэ асуудлууд яг бодитогоор одоо бүгд орсон уу гэдэг нэг юм тодорхой асуулт гэсэн. За хоёрдугаарт энэ хууль санаачлагчдаас хариулж гэнэ үү хин хариулж гэнэ энэ түүгийнхаа түүгийнхаа төрийн үйлчлэгээнийхнийхээ асуудлыг яахаар болж байгаа вэ? Ер нь бол өнгөрсөн жилээс хойш маш олон удаа энэ төрийн захиргаа түүгийнхний асуудал бол яригдж ирсэн. 23 оны төсөв дээр энэ асуудлууд шийдэгдэнэ л гэж хэлээд яваадсан засгийн газар. Тэгээ яг одоо төсөв хэлцэх үе энэ үед нь болохоор хасаад оруулаад ирсэн. За зарим одоо гишүүд мэдрэмжтэй энэ асуудлыг бас зэрэгцүүлээд өргөн барьсан. Тэгээд мөнгөтэй холбоотой асуудал боллоо гэж явж хад цаг одоо хугацааны хувьд бол 24 оноос гээд ингэ явж байгаа шиг байна. Тэгэхээр энэ нэг тийм цаг хугацааны хувьд бол хоцорч байгаа юм уу гэсэн юм бодлоо бодол байгаа даа. Тэгэхээр энэ бас давхар одоо энэнтэй холбоотой бас адилхан асуудлууд зөндөө яваад байна шүү дээ. Одоо нийгмийн даатгалын ерөнхий хууль түүнийг дагсан 5 багц хууль хайцсан. Засгийн газар өргөн барьцсан байсан. Дагаад мөнгөний асуудал орж ирнэ гэхээр нь бошуухан татаад автсан. Одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам шахаад энэ асуудлаа бас одоо оруулж ирэхгүй бол ганцхан тэтгэвэр нэмэхээс бусад өшөө энэ хүлээгдэж байгаа маш олон харилцаанууд байгаа шүү дээ. Тэтгэврийн тогтолцооныхаа асуудлыг яах юм? Энэ одоо өдр болгон одоо сан хөмөргөн багасч байгаа шахагдж байгаа энэ сангуудынхаа ямыг яах юм? Ер нь энэ тогтолцоогоо авч үзэхгүй юм уу гэдэг ингээ маш олон асуудлууд хүлээгдэт байна. Тэгэхээр энэтэй адилханар энэ төрөний хоёр тодорхой асуултанд хариулт авъя. Тэр нь бүгд орсон уу? Дээрэс нь төв дээрээ ямар бодлого баримтлаж байгаа вэ гэсэн. За хариулт. За байнгын хорог төлөөлж ажлын хэсэг дулан дуржийн доктортсрын гүшүүн хариулдаг. За Төрмөглөлтийн байнгын хороо төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн эцсийн хэлцүүлгийг хийсэн. Эцсийн хэлцүүлэг анхны болон эцсийн хэлцүүлгийн явцад гүшүүдээс гарсан саналыг тусгасан. За энэ хүрээндээ нэгдүгээрт бүх сум ялгуургүй орж байгаа гэж ойлгож байна. Энэ өмнөх анхны хэлцүүлэгт шийдэгдсэн суманд ялгуургүй. Хоёрдугаарт нь өргөн баригдсан хууль харуул зөвхөн тамгын газрын ажилтан байсан. Энэ болсон. Суманд ажиллаж байгаа төрийн захиргааны жинхэнэ албан хаагчл бол
энэ хөнгөлт нь хамрагдана. Тийм учраас одоо усаа тогтолцоотой гэж нэрлэдэг татвар ч юм уу, даатгал ч юм уу, халамж ч юм уу, улсын бүртгэл ч юм уу, байгаль орчин ч юм уу, газар хөдлөлт ч юм уу бүгд энд багтаж орж байгаа гэж ойлгож байна. За гурав дахь нь бол хилцүүлгийн явцад нийслэлийн алгасан, алслагдсан дүүргүүд орох ёстой гэж гүшүү санал гаргасан. Энэний дагуу Баханга, Багнуур дүүрэг бол орсон. Өмнөх одоо анхны хилцүүлгээр одоо өнөөдөр эцсийн хилцүүлэг дээр налах дүүргийн асуудал зарчмын зөрүүтө саналаар явж байгаа. За цэвэр төрчин тухайн гүшүүн тодруулж суй нэг минут. За тэгэрэ бол байнгын хорооны байнгын хорооны дарга хариулах хэрэгтэй байна. Тэгээд дарга байхгүй юм байна. За тий хариулж байна. А тэрэн дээр бас тодорхой нэг нэмэлт юм нь одоо хэдүүлээ бас тэр орон нутгт тэр тамгын газраасаал цалин авж байгаа шүү дээ. Түүгийнхан. Тэ мэ? Одоо боловсруулалтынхан бол багш цэцэрлэгийнхан бол боловсруулалтын яамнасаа эрүүл мэндийн яамныхан бол бүгдээрээ тэр чигээр эрүүл мэндийн яамнасаа. За одоо энэ орон нутгийн ТЗ-ийнхэн маань бас ингээд алагчлалгүй аймаг сума бүгдээрээ ороод тэгээд дээрэс нь энэ юунод аслагдсан дүүргийнхээ авж байгаа. Түүгийнхээ яах юм бэ гэж бүр тодорхой энэ дэр. Энэ асуудал яг яаж яригдсан бэ? Орсон уу ороогүй юу гэдэг асуулт. Орсон уу ороогүй юу гинэ. За өмнө зочид танилт. За сайн уу. За Тулан дуржийн тогтолцрын гүшүүн байнгын ороод л харуулж байна. За тэгэхээр энэ хуулийн төслийн ерөөсөө үзэл баримтлал нь суманд ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдын нэгвийн хамгаалалт асуудлыг шийдэх нэг хэлбэр нь байгаа. Тийм учраас төрийн үйлчлэгээний албатай холбоотой асуудлыг энэ хуулийн хүрээнд ороогүй. Багш, эмч, соёлын ажилтнууд бол өөрийнхөө хуулиар явж байгаа. Зочид танилцуулын улсын хурлын гишүүн Цэвгдөржийн Туван Жигжидийн Бачаргал Нямагийн их болт нарын урилгаар Төвөө аймгийн Заамар сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрвнөөс ажлын амжилт сайн сайхны хүсэрөө. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо зарчмын зөрүүтэй санлын төмөөр санал хураалт явуулнаа.